Эрүүл Монгол иргэн хөтөлбөр нь Монгол улсын иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дэвшүүлэх зорилготой. Нийслэлийн засаг даргын тамгын газар Монгол улсын эрүүл мэндийн яам, нийгмийн эрүүл мэндийн хүрээлэн хамтран ажиллаж 16 бүлэг 112 өвчний талаар нэвтрүүлэг бэлтгэн үзэгчдэд цуврлаар хүргэж байна. Эрүүл Монгол иргэн нэвтрүүлгээр Монгол улсын хэмжээнд нилээд газар авсан өвчнүүдийн талаарх шинжилх ухааны хамгийн сүүлийн үеийн цогц мэдээллийг үзэгчдэд хүргэж, хэрхэн оншлох, эмчлэх, үрдэгчлэн сэргийлэх талаар зөвлөгөө өгье. Гепатит. Монголчууд шарлах гэж ярьдаг. Энэ нүхтэй илгэний өрөвсөл юм. Элэгний өрөөсөл буюу гепатитаар өвчлөгсдийн тоогоор манай улс дэлхийд дээгүүрт ордог. Улсын хэмжээнд нийт хүн амын 30% нь уг өвчний халдвартай, түүнээс 20% нь архаг халдвартай гэсэн судалгаа гарчээ. Манай улсад жил тутам элэгний өвчнөөр 1200 орчим хүн нас барж, олон зуун хүн эд залуу насандаа хөдөлмөрийн чадвараа алддаг. Элэгний халдвартай өвчтнүүдийн дундч нас 48.5 байгаа бөгөөд түүний 84.7%-ийг 20-50 насны хүмүүс эзэлж байна. Манай улс вирус гепатит өвчнийг 1952 оноос аль биесээр бүртгэж 1962 онд өвчлийн оргил үед хүрч 10,000 хүн дутмаас 431 хүн өртөж байжээ. 1991 оноос эхлэн шин төрсэн хүүхэд бүрийг бэбирус гепатит буюу шар өвчнөөс сэргийлэх вакцинаар дархлаажуулж нийт хүн амын 98%-ийг хамруулж чадсан байна. Гэвч сүүлийн жилүүдэд гепатитаар өвчлөгсдийн тоо эрс нэмэгдэн, нийт өвчлөгсдийн 87% нь А вирус, 9% нь Б вирус, 1.7% нь С вирусээр тус тус халдварлагдсан байна. Тэр дундаа А вирус гепатитаар өвчлөгсдийн 72%-ийг 2-4 насны хүүхдүүд эзэлж байгаа нь нэн төгшөөртэй. Өвчлөл Баян Хонгор, Өвөр Хангай болон Улаанбаатар хотод өнгөрсөн жилийн мөн үетэй харьцуулахад эрс нэмэгдэжээ. Нийт халдварт өвчний 30%-ийг гепатит дангаараа эзэлж байна. Дэлхийн нийтэд энэ өвчнийг бохир гарын өвчин гэдэг бөгөөд ховь хүний ахуйн солиос ихээхэн хамаардаг. Мөн энэ өвчний хүндрэлийн гол шалтгаан нь архи юм. Элэгний архаг өрөвсөл нь хэрхэн үүсдэг вэ? За, элэгний өрөвсөл нь ихвчлэн А, Б, С вирус, тэгээд Дельта вирусээр үүсгдэг. За, Монголд бол ялангуяа А вирус, тэгээд Б, С вирус нь маш их байдаг. За, мөн энэ элэгний архаг өрөвсөл манай монголчуудын маш их хэрэглэх дуртай энэ парацетамол гэж юм бол бас үүсгдэг. За, бүр тийм парацетамолын элэгний хатуурл гэсэн бүр тийм бие даасан тийм бүр тустай тийм онш байдаг. Тийм учраас одоо тийм юм эднэрийг бол хамаагүй хэрэглэхгүй, зөвхөн эмчийн заавраар хэрэглэж явах ёстой. За, мөн шиприцер, нэг бол мис ажилтараар, за, нэг бол шүдний эмчэд очиход цусаар бас халдаж болно. За, мөн бэлгийн замаар бас халдаж болно энэ вирусуд. Муу чанартай одоо хоол унд гэдэг нь дутуу угаасан, муу угаасан одоо жимс ногоо, нэг бол одоо энэ гадаа дотоодоос орж ирж байгаа энэ янз бүрийн энэ хүнсний зүйл, энэ чанар хангаагүй энэ хүнсний зүйлүүд бас энэ элэгний архаг өрөвсөл үүсгэд бас нөлөөлдөг. Энэ агаарын бохирдол, энэ үйлдвэрийн энэ хорт утаа, за, энэ машинаас гарч байгаа бас энэ утаанууд мөн элэгний өрөвслийг бас үүсгэдэг. Элэгний хатуурл буюу элэгний дутагдал хэрхэн үүсдэг вэ? Элэгний эсэн өөрөө үхчээд холбогч идээр солигдохыг элэгний хатуурл гэж хэлдэг. Тэр холбогч идүүд бол ямар нэгэн үүрэг гүйцэтгэх чадахгүй, тэр бол эс биш, зүгээр нэг соривчсан тийм сорив гэд ойлгочих болно. Тэгэхээр элэгний эсийн 25% нь үлдэхэд элэг бол хэвийн хэмжээнд үйл ажиллагаагаа явуулж чадчихдаг. Тэгвэл энэ 25 нь үлдсэн хувь нь бол гэв гинт үйл ажиллагааны алдагдалт орох бол айгүй өндөр магадaltaй. Яагаад вэ гэхээр элэг маань өөрөө ямар ч мэдрэлчүүлэлт байхгүй хэрэгтэн. Тийм учраас ямар ч өвдөлт зовур хүмүүст ерөөсөө өгдөггүй. Өөрийнхөө тэр элэгнийхээ үйл ажиллагаагаа ерөөсөө элэгний А, Б, С, Д вирусээр үүсгэгдсэн өрөвсөл 40%, архи 60%, хордлоо, бодисын солилцооны алдагдал, дотоод шүүрлийн булчирхай,
харшал, зүрх судасны өвчин, зүрхний баруун ховдлын дутал, ходоод гэдсний замын хүнд өвчин, эмийн зөксгүй хэрэглээ, хүнс мөөгний элдв хурууд, таргалал зэрэг болно. Лицитинт, буурсагны тосноос гарган усан лицитиний цэвэршүүлсэн баяжмал агуулгаддаг бөгөөд найрлаганд нь 95-97% биологийн идэвхт үйлчилгээтэй сүрбэц болох фосфолипид ба нийлмэл ханаагүй тосны хүчил байдаг. Илгэний өөхлөлтийг багасгах нь лицитин бие махбодын физиологийн үйл ажиллагаанд өргөн хүрээний үйлчилгээг үзүүлдэг. Үүнд элэг уушгиний бүтцийг нөхөн сэргээн, судас хатуурхаар сэргийлэн, арих хэтрүүлэн хэргэлдэг тохиолдолд элэгний хатуурлаа сэргийлэн. Вирус гепатит гэж юу вэ? Ямар шинж тэмдэг илэрх вэ? За, вирус гепатитийг бол ихэвчлэн гар дээрээс зарж байгаа самрыг худалдаж авангуутаа шууд цөмөөд эхэлдэг. Энэ бол бас л вирус агийн бас их тархалтанд их нөлөөлдөг. За, жишээлбэл жимс байна, урдаас орж ирж байгаа. Энэ нь бол бас маш их олон дамжлага дамжиж орж ирж байгаа тул үүнийг ухаж бас их сайн ариутгаж тэгжээж идэж явах хэрэгтэй. Их мэдчилэн вирус А, Б, С-гийн халдвар бол маш их олон замаар тархдаг учраас манай Монголд бол маш их өргөн тархсан хүчний тоонд ордгоо. За, илэрх шинж тэмдэг гэх юм бол ерөнхийдөө бол эхнийхэн шинж тэмдэг бол ханиад хүрсэн юм шиг тэм шинж тэмдэг илэрдэг. За, бие сулрана, толгой өвдөн, жоохон нойр мөглөн, найтайлган, ханиалган, халуурна. За, үүнийг бол ихэвчлэн би өөрийгөө ханиад хүрчихлээ гэж боддог. Хүн бол шээсээ сайн анзаарах хэрэгтэй. Одоо шээс нь хар цайшиг өнгөтэй гарч ирдэг. А тэгээд мөн өтгөн нь бол тэм цагаан цайвар өнгөтэй болдог. Тийм учраас одоо яг тэр ханиад хүрсэн үедээ нэг бол ханиадын дараа өөрийнхөө тэр гарч байгаа өтгөн шингэнэ анхаарч бас анзаарч явж явах хэрэгтэй. За, тэгээд хэрвээ ямар нэгэн эргэлзээ төрсэн бол тэгвэл шээсний шинжилгээнд вирус гепатит авсан гүн нь бол мэдэгдэн. Гепатит хэрхэн тархадаг вэ? Гепатит А. Гепатит А-гийн вирус нь хүн амьтны ялгадас, бохирдсон ус болон бохирдсон хоол хүнснээс дамжин халдварладаг. Зарим хөгжингүй орнуудад гепатит А нь ядуучуудын дунд өргөн тархсан байдаг. Америкийн нэгдсэн улсад түүхий далайн бүтээгдэхүүнээс болж А-гийн вирус нь маш өргөн хүрээнд тархан хэдэн мянган хүний амьд хөрж байсан эмэг нэлтэй түүх бий. Бүхий л төрлийн түүхийн маханд вирус нь ихээр хадгалагдж байдаг. Өвчтнийг сайн амрааж, сайн хоол хүнс өгч сахидаг. Гепатит нь элэгний халдвар өгөөд элэг нь арих, эм зэргийн хортой бидсийг шүүн цэвэрлэдэг. Тиймээс бүх алкохол болон хиймэн гаралтай эм хэрэглэхийг хорьдог. Гепатит Б. Гепатит Б вирус нь дэлхийн хэмжээнд маш түгээмэл. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээгээр дэлхий дээр 350 саяас доошгүй хүн энэ өвчний вирусыг тээжвдэг бөгөөд түүний 75% нь Төв Азийн хөгжил буурай орнуудад байдаг гэсэн байна. Гепатит В-гийн вакцины тарилгыг өндөр эрсдэлтэй ажил хийдэг албан хаагчид, бие үнэлэгчид, судас тариагаар эм хэрэглэгчид, олон нийтийн байгууллагын ажилчдад хийж гүйцэтгэх нь зүйтэй. Өгөөгч нь халдвартай хүнээс эрүүл хүнд гар барих, ханиах, үнсэлцэх, бэлгийн харьцаанд орох, нэг аяг тавагнаас хооллож ундлах гэд маш олон тохиолдлоор амархан халдварладаг. Өвчтөнийхээс урагт үртэл халдварлана. Гепатит В-гийн хүнд хэлбэрийн халдвар нь тодорхой хугацааны дараа уушиг руу хүртэл тархаж элэгний цирроз, хорт хавдар болж үхлээр төсдөг. Ургамлын гаралтай бэлдэмлүүд элэгний Б-хэлбэрийн вирусээр өвчилсэн хүмүүсийг эмчилхэд ихээх нь тус нэмэстэй. Калифорни Беркли хотын нийгмийн эрүүл мэндийн сургуулийн судлаач Майкл Микулич 2008 онд эмийн ургамлын бэлдмэлийг хавсарн эмчилгээ хийлгэж байгаа Б вирусын өрөвсөлттэй 27 хүнийг дан ганц интерфероноор эмчилж байгаа хүмүүстэй харьцуулж судалсан байна. Судалгааны үр дүнд эмийн ургамлын бэлдмэлийг интерферон альфатай хавсарн хэрэглэж байгаа 27 хүний эмчилгээний үр дүн илэрхий сайн байсан тогтоогдсон байна. NSB-гийн Live Garden антиоксидант үйлчилдэг. Элгийг хорт бодисоос хамгаалдаг бета-каротин, витамин С, элгэнд өөх хөрөмтлөгдөхөөс сэргийлэх холин, инозитол зэрэг агуулсан маш сайн үйлчилгээтэй бүтээгдэхүүн юм.
Ливгард нь арих болон хорт байдсан үр дагавраас илгээх хамгаалж, илгээний гэмтсэн эсийн нөхөн сэргээлтийг дэмжин тэжээл өгдөг. Мөн өрөвслийн сэргүүлчилгээтэй. Гэнэ Монголчууда та бүхэнд нашаа Люба Бокийг танилцуулж байна. Хэрэглээд үзээрэй. Үнэн тасархай жинхэнэ орос чанар, үн хямд үйлчлэгээ лаг сайн. Танарт бүгдэд нь амжилт хүсье. Баярлалаа. Гепатит С болон бусад шинж тэмдэг. Гепатит С болон бусад вирусын шинж тэмдэг гепатит А болон Б-тэй төстэй байдлаар илэрдэг. Гепатит Б-тэй төстэй байдлаар тархна. Билгийн хавдлаар тархах нь илбэг. Цусаар, жишээ нь бохир тариураад дамжиж халдварлана. Гепатит С вирусыг анх 1989 онд илрүүлсэн ч одоо хүртэл эсрэг вакциныг нэн олж чадаагүй байна. Халдварлахаас хэрхэн сэргийлэх вэ? Гепатит А-Б-ийн халдварын эсрэг вакцин хийлгэх. Цус цусан бүтээгдэхүүний хяналт шинжилгээг сайжруулах. Эмнэлгийн процедурт нэг удаагийн эсвэл ариутгасан багж хэрэгсэл хэрэглэх. Билгийн аюулгүй харьцаа билгэвч хэрэглэх. Тохиолдлын билгийн хавдлаас зайлсхийх. Судсаар эм тариа хэрэглэгчдийн аюулгүй хэрэглээний дадлыг сайжруулах. Унтны ус хүнсний аюулгүй байдлыг хангах гэх мэтээр. Илэг хамгийн том дотор эргэнтэнд ордог. Жин нь бол 1.5 кг байдаг дүнчээр. Гэн илэгний гүйтгэх үүрэг гэх юм бол илэг хүний бие махбодыг хоргочлуулах хамгийн том лаборатори юм. Одоо жишээбэл 1 минутанд 1 сая хими ургал явагдаж, тэгээд 1 минутанд 20 сая тийм хортой бодисыг илэг шүүж хоргочлуулж идэг. Мөн энэ илгэн дааврын одоо үүсэлтэнд бас нөлөөлдөг. Мөн тэр дааврын задралтанд бас нөлөөлдөг. Жишээбэл одоо ингээд илэг муутай хүмүүс болоод жоохон тийм эмхтэй хүн шиг тийм бие галбартай болдог. Энэ нь юутай холбоотой юм бэ гэхлээр эм бэлгийн даавар эстрогений задралтанд нөлөөлдөг учраас одоо ийм шинж тэмдэг гарч байгаа. За мөн илэгний гол үүрэг болвол одоо цөсийг ялгаруулах мөн үүрэгтэй. Цөс нь бол тэгэхээр одоо энэ бидний энэ хоол унтаар орж байгаа одоо энэ тостой зүйлүүдийг боловсруулах, энэ тосыг шингээх, одоо энэ задлах ийм үүрэг гүйцэтгэдэг. Тийм учраас илэг муутай хүний хоол боловсруулалт муудаж, өөхтэй тостой хоол идэхлээр тэр нь шингэхгүй, амархан гүйлгэх шинж тэмдэг илэрдэг ийм учиртай байдаг. За мөн илэг нь бас пигмент буюу нүсөний бодисын солилцоонд бас оролцдог. Ийм учраас дэлэг муутай хүмүүсийн нүүр нь харгалсан, тийм сааралцсан, тийм царайтай болдог. Илэг нь бие мах бодит сахарыг энерги болж задлагдаг. Тийм гликоген гэдэг бодисыг маш их хэмжээгээр хөрөнгөлүүлж өгдөг. Дэлэг муутай хүмүүс маш их амах ингээ ядардаг, цуцдаг болдог. Тэр нь юу вэ гэхээр энэ гликоген гэдэг бодисны одоо хөрөнгөлөл багассантай холбоотой. Бүг блирун плас бүтээгдэхүүн үүргийн нийлэгжилд элэгний гликогений өсөлт, кальцийн солилцоог тэтгэж сайжруулдаг. Москва дахь Жуковский нэрмжит улсын төв эмнэлгийн профессор Злобни үдэрдлэгэн дор. Ливгард бүтээгдэхүүний эмнэлзүйн туршилтыг зохион байгуулжээ. Доторын тасаг болон халдварын тасаг тэвдэн эмчилүүлж байгаа 13 өвчтөн үндсэн эмчилгээнд дээрээ Ливгард бүтээгдэхүүнийг хэрэглэж туршилтанд оролцсон байна. Өвчтнүүд А-вирусын гепатит, Б-вирусын гепатит, цөсний хүүдийн өрөвсөл, арихтын сүхтүрлтаас үүдэлтэй элэгний өөрчлөлт, элгөөхлөлттэй, этанолоос үүссэн цирроз, элэгний архаг өрөвсөл зэрэг өвчлөлттэй байлаа.
Шинжилгийн сүүцгэд Шилрамин гэдэг бодис элэгний хоргүй жүлэх үйл ажиллагаанд тусалж, үйл эсэлдүүлэх хамгаалтыг нөхцөлдүүлж байгаа нь тодорсон байна. Мөн элэгний эс устгах сэргийлэн мембраны бүрхөвчийн бэхжүүлэх шинээр элэгний эс үүсч төлжих явцыг Силимарин дэмжсэнийг тогтоожээ. Силимарин бодис нь NSP-гийн Ливгард бүтээгдэхүүний найралганд ордог сүүн зараа өвсөнд ихээр агуулагддаг. Сүүн зарааг элэгний эмчилгээнд мянган мянган жилийн тэртигээс ашиглаж ирсэн уламжлалтай бөгөөд байгалийн цэвэр Силимариныг агуулдаг ургамал юм. Ардын эмнэлгийн эмч нар энэхүү ургамлыг псориазыг эмчилэхэд өргөн ашигладаг. Силимарин элэгний хоргуйжуулах чадварыг дэмжиж хит эсэлжлийн эсрэг бодис юм. Сүүн зарааны бэлтгэмлийг бусад эмүүтэй хавсруулан элэгний хурцулан хатгуурлын үед хэрэглэж болно. Силимарин зөвхөн хэд эсэлдлээс хамгаалагч төдийгүй эсийн ханыг бэхжүүлж уургийн нийлэгжилтийг идэвхжүүлснээр шинэ эс бий болоход тус үзүүлдэг бөгөөд энэ нь ч элэгэнд сайнаар нөлөөлж сүсний ялгарлтыг идэвхжүүлдэг. Хүний элэг хэвэн үйл ажиллагаатай байхын бол биеийн дархлааны систем сайн ажиллана. Үүнээс уламжлан хавдар болон бусад өвчнийг эсэргүүцэх чадвар сайжирна. Мөн сүүн зараа нь сүсний ялгаруултыг идэвхжүүлснээр хоол боловсруулах үйл ажиллагааг бүрэн гүйцэд болгож, тосон дуустаг витаминуудын шингэцийг нэмэгдүүлдэг. Эцэст нь хэлэхэд элэг бол хүний шүүлтүр эрхтэй юм. Цуснд байгаа бүх хорой шүүж байдаг. Хэрвээ энэ хор шүүгдэхгүй цусаар дамжин бие эрхтнэр нэг тарвал юу болохыг төсөөлөхийн чаргагүй. Элэгний өвчтэй хүмүүсийн дийлэнх нь богиносладаг. Иймээс та элэгэ эрүүл дээр нь хайрлаж, арих дарс хүчтэй эм тангаас аль болохоор татгалзаж, ургамлын гаралтай хүнсний бүтээгдэхүүний түлхүү хэрэглээд заншвал та эрүүл сарвал урд удаа наслах болно. NSP корпорацийн 100% ургамлын гаралтай Livgard, Lecithin, Milk Thistle, Bupilirum Plus зэрэг бүтээгдэхүүнүүд нь элэгний өвчнийг эмчилэхэд маш сайн үр дүн өгдөг. Та бүхний зүгээс асууж, тодруулах болон нэвтрүүлгийн талаар санал бодлоо өгөх бидэнтэй холбогдох бол дараахаар хандаарай. Хаяг баруун дөрвөн зам, Grand Plaza цогцлбрын 805 тод.